Хай, тэгэхээр энэ бол хүн болгоны хүсэн хүлээдэг өөрөө дуусдаг видео. Шинэ дугаар эхэллээ. Энэ бол өөрөө дуусдаг видеоны 13. Тэгэхээр энэ видео хэрхэн дуусахыг коммент хэсгээс бүгдээрээ харцгаая. Өөрөө дуусдаг видео 12-ын комментээс харцгаая. Ойр тэгээгүй жоохон сандраад байна. Тэгэхээр Омайва мо шин дээр энэ комментны лайкны тоо сондгой байвал дуусна. NANI? Үгүй ээ. Танихгүй хүн дээр очиод орцонд хоёулаа гэнгүүт шаалцъя гэвэл дуусна. Тэгэхээр ер нь 20 цэртэй байгаа тохиолдолд ингээ танихгүй хүн дээр очиод янз бүрийн яриа хийгээд дэмий хаа дэмий байх. Тэгэхээр Айзи дээр очиод мөнгө өгвөл дуусна. Хэн би Айзид мөнгө өгнө гэж юу? Окей. KFC-гээс бургер гоё. NANI? Үгүй ээ. Цэцээ дээр очиод дансаа өг мөнгө өгвөл дуусна. Stop it. Get some help. Яах яах. Ямар нэгэн хүнээс нууцаа хэлчих гэж асуу. Хэлбэл дуусна. Угаасаа ямар л хүн танихгүй хүнд нууцаа хэлэх дээ. Таньдаг хамаатан энтрийн дүр толгой таньж байна уу гэхээр таньж байна гэвэл дуусна. 20 цэртэй болохоор танихгүй хүн дээр очиж ер нь юм яриа дэмий явах аяг бол цухтаагаа явчихна штэ. Тэгэхээр танихгүй эмэгтэй хүн дээр очиод миний найз охин болооч гэж асуу зөвшөөрвөл энэ бичлэг дуусна. Тийм тэнэг эмэгтэй хүн энэ дэлхий дээр байхгүй л үү дээ, танихгүй хүнтэйгээ шууд үерхэх хэр би ангууч биш бол. IG-тэй уулзаад IG-гийн машин цуу тэгээд дуусаа. NANI? Ямар ч утгагүй байна. Эмэгтэйгээс даамсаг гуйгаад өгвөл дуус. Бид нар хэзээ билээ өөрөө дуусах видеон дээр нэг эмэгтэй хүнээс даамсаг гуйгаад дуусгасан. Яг амжилттай авч чадсан. Тэгэхээр Monster Gaming гэдэг хүн бичсэн байна. Coffee shop руу ороод дотор нь байсан хүмүүсээс кофе аваад өг гээд авч өгвөл дуус гэж байна. За энэ бол хамгийн сонирхолтой юм шиг байна. Шууд coffee shop руу ороод танихгүй хүнээс кофе аваад өг гээд хэлчихье. Надад бол хүн кофе авч өгөх байх гэж бодож байна. Хажууд талд том тавс байгаа. Тэгэхээр тийш орцгооё. Юутай чинь нэг реплей байна. Реплейг нь уншаад та. Энэ реплейг уншвал дуусна.